Хаднаас нь харахад бүх зүйл нь болж байгаа мэд. Харин догоон дотор бол хүнхүүнээ алж байгаа биз. Хаалга часа хааны гүртэл худал хуурмагт идэгдэж байна цөөхөн хитэн тэмцэн. Гэхдээ жижигдэж байна үнэн гэдэг нь нүн төхөрөхөд худал болдог хорвоо. Үн төхөрсөн бол чи аашилж болон нөрийн зоргоор. Итгэж явсан нэгнээс гүртэл цэсэн цухууч үзэгдэн. Хүчтэй хүчгүйгээ ялан ширингэн хулг үзэгдэн. Хар нуруунаас хулдаг хамгийн таньдаг цайраа. Ингээд бүх зүйл дуусна гэж бодсон юм биш үү цайраа. Хүний хүмүүс нь хайлаад буруус болсон хүмүүс. Өөрөөсөө өөр хинтэж тусалгүй хүмүүс. Буруу цаа буруу мэдээж уруу цаа буруу гэзээ дуруу цаа дороод нь гэлдэж жараад нь зан гаргасан гэж араас нь харамсан дараа нь хараасан дараас нь бүхний алдах дахаар уусан. No roots. Ягад байждаг вэ нүдрүү хараад хэлсэн худал өгч ин дараа нь хайчдаг вэ гэр бүл чинь нэгтүү аюулгүй байдал гэртүү нүгэл алах тогшиход амьдрах магадлал хэдэв хийсвэл үхэл түүний духыг нүхэл аливаа бохо хурдал энэ л ам гэж чухал гадуур ярьдаггүй зүйлийг ардууд мартахгүй ягаад ч буцааж болдоггүй цаг хугацаа гэж үе хайртай бүхнээ мартаж бүхний үнрээ алдаж эрх мэдлийн төлөө тэдний итгэлийг нь галтаж энэ замаар ёбол чамаа гүндэтгэхүү тулсан газар өрөөсөө өрхиндэтгэхүү хүн болгон амиа болгон ах суралцсан замаар гэвчүүлийн үрчин хизээ чаалга гандуурахгүй хамаа үнэн чамаа гэдэн you gonna lose энэ хотын дотор хойлог дээр no rules Билгээ. Юу болоод байгаа юм бэ? Аав нэг талаар мэдсэн үү? Бид хоёр сая л мэдлээ. Ээж чи эргийн прокуратурт уулзсан. Нилээ хүнд ял төлөх гээд байх шиг байх юм. Би аавыгаа хүлээж чинь. Та нар надад тэрэггүй. Одоо зайлцгаа. Яадаг биста. Юу нэг гүлэг минь хахаад байгаа биш үү? Эе миний хол дууссан. Чи би тэрийг илүү хөдөлгөх хэлэх гэж албаар ангиж байгаа. Би тэр хөдөл. Чи нэг юм. Thank you.
энийг таньж гинөө. Гуйлахчингуудын нэг нь юм биз дээ. Тэгээд одоо чи ядлах бол. Хевчүүл. Ты чахла, мету. Уреди. Чамаа хэмжлэгээ сайн илгэж байгаа. Ажиллах боломжтой гэсэн бичиг хийж явуулсан. Ханга. Чамд одоо яг юу мэдрэгдэж байна? Юу мэдрэгдэж байна? Юу мэдрэгдэж байна? Би харамсдаггүй шүү дээ. Хойд насандаа ч ихсэн хайртайгаа л учрамаар. Би анх миний ардаас гүдэг байсан. Тэр хөөрхөн сонсогч залууг би санаад байна. Анх миний ардаас гүдэг байсан. Тэр хангайг би санаад байна. Би чамайг санаад байна хангай. Ингээд өөрийгөө зовоогоод ах юм бол утгуу сэтгэл готролд орж иргэд сэрч чатгааргүй хэмжээнд очино. Чи намайг зовж гинэ гэж бодож байна. Ханга. Би чамд нэг л зүйлийг хэлье. Яагаад ч буцааж болтгүй цаг хугацаа гэж байдаг юм. Хангай! Хангай! Чи ингэж яваад тэж болохгүй шүү дээ. Хангай! Чамд одоо л хин нэгний хайр халамж анхаарал хэрэгтэй. Магадгүй ялгүй. Одоо л чамагийн нэгэнтэй учрал. Амрах ч юм билээ.
Цаг хугацаа зогсон бидний хагцалт Царайг чин мартах гэд би яж чадах вэ Хайрыг яж гэх вэ хэлээч Аз жаргал нөлмөс миний нэн Ахиад хэзээч ирэхгүй гэд чамас явсан Наадтай холцон хайраас чин чи болох нэгтийн үйл нэгтийн голбарлалтын ухаан төслийн хөрөнгө оруулалтын гэрээний шийдвэр яаж гарах тухай хотын иргэд мөн адил анхааралтай хүлээж байна. Одоо та энэ төв банкаа хар. Бүх мөнгөний хөдөлгөөний төсөл рүү аваачаа хийчихсэн. Олборлт байхгүй, үйлдвэр байхгүй. Тал дээр хідэн цоног. Энийн хариуцлагыг хэн үүрхий? Манай хотын улс төрийн байдал хүн хэцүү цаг үед ирээд байгааг өнөөдрийн хурал маш тодорхой харуулж байна. Эдийн засаг хямарсан, банк дампуурхад хүрсэн энэ үед хотод ямар ч ашиггүй гэрээд эхлүүлсэн гэгдээд байгаа амар даргын фракц ихэнд хариуцлага тооцож, төсөл хэрэгжих үгүүдээрээ тулаад байгаа юм. Та нарын наад худлаа улс төрчдөөс ч болоод гадны хөрөнгө оруулагч төрөнгөө татчихад байна. Та нарын үйлдвэр зогсон, төслийг зогсооно гэсэн яриа гарснаас болж амар дарга Таныг анх энэ ажлыг авахд чинь бид нар бүгдээрээ дэмжсэн. Бүгд дэмжсэн шүү дээ. Гэтэл та яасан? Гадныхны гар хөл болж манай хотод ямар ч ашиггүй гэрээг батлуулж авилга авсан биз дээ. Тэгээд энэ хууль бус гэрээг чинь боловлох гэхээр манай хотын банкыг дампууруулах хэмжээний хөрөнгийг гаргуулна гэж дайрч. Энэ эдийн засаг чинь яаж төсөх юм бэ? Илгээр хөвтлөө шүү дээ. Энэ бүгдээс харахад амар дарга гадны гар хөл болж Эрдэнэ сотын эрх ашигын эсрэг гэмт хэрэг хийж ингэж үзчихэ. Зогсоод болохгүй. Энэ төслийг заавал эхлүүлнэ. Ойлгосноо. Ингиж улайран дайрчрагч чинь би ойлгож байна. Таны нууц оролцоотой гэх TL Group өнөөдөр хөрөнгөнд ямар том байгааг бид бүгдээр харсан. Энэ төслийг TL Group дангаараа цааш хэрэгжүүлээд явна гэх юм бол энэ төслийг зогсоолт нь дээ. TL Group бол манай хотоос энэ төслийн хөрөнгө санхүү. Уршлах Талаараа шаардлагыг нь хангаж байгаа гэсэн гал. Өөр чадлаа боломжтой газар байвал гаргаад. Та нар ер нь энэ эрд хотынхоо төлөө багхан ч гэсэн сэтгэл зүрэх гарах. Амар дарга та том байна. Энэ амар даргын ард байгаа гадны нөхдүүд тун удахгүй бидний энэ суудлын дээр заларсан байхыг үгүйсэхгүй. Энэ амрын суудлаар гадныхны цус гүйжээч магадгүй. Ийм новчлуудыг яаж хэрхэвч хотын дарга болгож болохгүй. Чи миний хотын дарга болох үгүй шийдэхгүй заяо. Хуулийн дагуу бол хотын даргын суудл дээр суух дараагийн үн нь би. Суудлаа суу. Амар дарга. Одоо харин миний танд итгэх итгэл улам алдарч байна шүү. Танд би нэг үг хэлье. Та байгаа байдлаа дүн шинжилгээ хийж чадахгүй бол наад санд суудлаа эртхэн тавьж өгсөн дээр. Арачи хотын даргад өрсөлдөх хүний нэрийг ахин гаргахыг хүсэж байна. Тэр болтол хотын банкнаас хөрөнгө гаргахыг хориглоо. Хаана тийм биш байхгүй. Энэ хот чинь сүрдээ гарах. Хотонд хатан сүрдээ. Та нар бүгдээрээ тэр ордог газраа орон заяо. Тас зүгөө алдсан мөн ослоо. Бүгдээ чинь шоронд хатаараа гэж. Өрөө. Ямаа мэдэрээ. Хоч. Өрөө. Наш. Юу болоод байгаа юм бэ? Чи сая хотын хурлын шийдвэр харуу. Харлаа. Би удахгүй амар даргатай уулзаад. Юу удахгүй? Ийм мэдээлэл гарснаараа манай хувьцааны юм унаж гисэн. Би чи мэдж байгаа зүтэй. Би оросон хөрөнгө олж авмаар. Ахихаа ойлгоорой. Та санаа зовлтгүй энэ зүгээр төр зургийн л асуудал. Юу яриа дагаан бэ? Энэ хичнээн хүн хэрэгч ах чи мэдж байна уу?
Ажлаа би тэнтэй эргээд авахгүй дээ. Бэно. Би садна бай. Би чи юу хийгээд яваа хүн гэдэг. Энэ олон хүний хөрөнгөөр ингэж тавдаж яаж чадчих вэ наа чи? Үгүй ээ, садангаа та сонсолт. За, хурдан шийдэхгүй бол төгтөн эзэмшигчтэй ярилцаж хурал зарлах болно шүү. Та жоохон харснаад үзэлтэй садангаа. Чамсаг жаахан хөвгөө хамаг хөрөнгөө даатгаж байдаг би ч гэсэн би. Эцгий чинь бодоод хамтарсан шүү. Хурдан надах цуудаа тэгчихгүй бол би хамаг зүйлээ алдах хэрэг байна. Бэно. Бэно. Байна. Чи хаана вэ? Би бэлтгэл дээр байна. Яс юу вэ? Чамтай уулзаж ярилцах хэрэг байна. Чам зав байна уу? Би одоо дэлгүүр рүү явна. Тэнд уулзах уу? За тийг. Тэргэл юм уу? Тий. Хоёр дээр нэг муха ахтуусс дээр явах юм да тий. Хэрэв би мэддгүй байсан бол хартгаар л байлаа. Ажил хэрэг асуудал шүү дээ. Чэрн эхнэрээ болгож амжааг үзэж өмчлөхнүүд ээ. Эхнэрээ болгох зүйл яах вэ? Өмчлөж болох юм уу? Тэргэж. Тэрглээс асуу. За би төрүүлээд явлаа шүү дээ. Амрын талаарх энэ мэдээлэл хэр баттай юм дэ? Бид хүний хий хардаж хэтэрхий улс төржүүлээд байгаа юм биш үз? Энэ ч дан ганц амрын асуудал биш л дээ дарга. Амар гадныхны гар хөл болчиход тэднийгээ цээжээрээ хамгаалж бид нар луу яаж дайрч давшилж байгааг та бид нар бүгдээрээ л харж байна. Ер нь энэ байдлаараа цаашаа удаан үргэлжлэх юм бол таач тэр, бийч тэр бүгдээрээ энэ суудлаасаа хохорчл таархан шиг байна. Хм. Сони юм да. Огонд би амрыг их ирээдүйтэй хүн гэж итгэж байсан юмсан. Би саяхан амрын фракцийнхны дундаас задарсан мэдээ олж сонслоо. Тэд нар таны эсрэг үйл ажиллагаа явуулахар зихэж байна гэсэн мэдээ байна. Чөө. Ха.
амар ч өгн ингэж хөдлөгч хүн биш л дээ. Өө тэр чинь өөрөө дараачийн хотын дарга бий болно гэдгийг мэдж байгаа хүн. Ингэж хөдлөх үү? Яралтай цаанаас нь даалгавар өгсөн гэсэн. Сайхан гадагшаа яваад ирсэн цаадуулаасаа даалгавар аваад ирсэн байна. Хамгийн аимшигтай нь тэд таны амь насанд халтхаар зэхэж байна гэсэн мэдээ байна. Чоо. Тэгэд бас бидний талаар хэд хэдэн баримтууд тэдний гарт орсон байна гэсэн. Ер нь бид нар энэ амрыг яаралтай дуусгахгүй бол энэ хятлагын машинд нь бид нар өөрсдөө ороод дуусгах нь шүү. Хэрвээ энэ ажил зогсвол бидний хэлийг бүгдийг нь алтна. Амар дарагт итгэсэн буруу юм болов? Би уулын чамд хэлсэн шүү дээ. Хитрхийн эрсдэлтэй байна гэж хэлсэн мэт дээ. Аав маань бүтэхийг хүссэн ганц юм шүү дээ. Би тэгээ яах вэ? Ирслээс айгаал зүгээр суугаад байх юм уу? Наа уу за баярлаа. Тоор ясан зүгээр зүгээр зүгээр. Хүлэг нэрэ чамд хэлсэн үү? Юу? Утгагүй ангил чин салбарыг нэх гэд тэр нь бараг бүтэж байгаа. Тэгэхээр хүлэг утга хоёр хэдэн жилдээ ангил тавд байх юм шиг үлээ. Хөөх тийм үү? За баяр хүргэе, ямар гоё юм. Яагад хэлээгүй? Яг шийдэгцэн асуудал биш болохоор хэлж өмжөө юм. Юу тэгэл өнөөдөр гарч баярыг чинь тэмдэглэе л да. Тэгэл да. Тэгэл би орох газрынхаа захиалга 3 болгох чи тээ. Тэгээ тэгээ. За, сайн байцгаана уу? Чи энд яаж ирсэн? Сүүлийн үе чамайг хаа нөхөг энэ хүлгээс мэддэг болсон шүү дээ. Үгүй ээ, манай хоёрын хараа том ажил нь бүтсэн гэдэг. Тэгээ бид 3 гаш тэмдэглэгээ л яриаж илаа. Тэгвэл захиалгаа 4 болгох ч тий. Тэг тэг. За. Алло. Харгалцгачаа. Би энэ үндэ уудахгүй ч хэлсэн биз дээ. Минийхөө хитгэн оноо шүүх хурал болох гэж штэ. Чи элдв асуудал гарахгүй байж ивэл шүүх хурлын шийдвэрт нөлөөлөх гээд байна. Бүр ял нэмүүлэх дээр тулчвал яаж чадахгүй болно. Минийхөө өмгөөлөгчдөг уулзах хэрэгтэй. Би чиний ялыг хөнгөлөх талаар шүүгчтэй өмгөөлөгчтэй уулзсан. Чил хэдхэн өнөг асуудал гарахгүй байчаа. Эндээс гараад надтай уулзахгүй байж болно. Чамаг юм гарцар орцсон баг.
Би чинь яаж зүгээр хараад сууж байгаа юм бэ? Би энэс дор газар байсан. Тэгт ханус. Одоо битгий гэнтхэн сайн юм болч тоглоо. Ana. Ашир. Нөгөө хүн олч. А тэр Анд гэсэн нэртэй хоёр хүн хотоос гарсан байлээ. Гэхдээ нэг нь насан туршигүй хүүхэд, нөгөөх нь эмэгтэй хүн байсан. Одоо бол хотод сураг гараагүй л. Бас Билэг Цэрэнгийн шүүх 2 хоногийн дараа гээд тогтогдсон. Наран ахыг чинь хамгийн сүүлд хамтрагч Хонконгчуудтайгаа хамт байсан. Үн тэдэнтэй зөв хэл гарц цуцсан гэдэг мэдээлэл сүрэм болтгоо. Баяр даргын өхөл зөргөө буруутай гэдэг ихнэр байгаль нотлсон. Харин байгаль өөрө хэргийн хамсаатан гэдэг үлийн зөвшөөрөд шүүхээр ялгсан. Хэргийн гол буруутан зөргөө одоо хүртэл олдог баг. Үн сарнагийн өхөл цэрэн тайрыг буруутай гэх шүүхийн нотлох баримтыг бас олдохгүй. Олон гэрчээр дуудагдах байсан толго прокурор цухтаад алгуулсан. А бас дараагийн холбогдох хэрэг болох ялгууны үхэлд таяр буруутай гих нотлох баримт бас олдох байх. Тэр ананд гэж өмнө цагтаа байсан нөхөр бас ор сураг болсон. Тэгэхээр нотлох баримт гэрч дутуу гэж үзээд хэргийг таярт холбогдох боломжгүй гэж үзсэн. Харин цэрэн таярын машинаараа дайрч амь насанд нь хүрсэн саруулын хэрэг мансууруулах бод зэргэлсэн зарсан энэ хоёр хэрэг дээр үл ялтчгүй ял. Тэгэхээр одоо санамсаргүй дайрсан гэдгээрээ баг ял авах. Мансууруулах бодсон дээр бол анхудаага хэрэгэлсэн гэдэг зүйл ангир оруулж хэрэгэ хөнгөлөх боломжтой. Ээж чинь таньж мэдэх хүмүүстэй уулзаал ихэл явж. Наад хүнээ битгий оролцуул гэж би хэлсэн баха. Тэгээд энд миний өдөс ял авна гэж сууж байгаа чиний ажлаа хийж байгаа байтал уу? Аавтай холбогдсон уу? Аавтай ч холбогдсон. Энд ирэхээр болов юм шиг л. Шийдтэй хариу өгөхгүй байгаад. Чи ер нь юу хийгээд яваад байгаа юм бэ? Хэрвээ би эндээс гарахгүй бол чамайг зүгээр өнгөрөхгүй гэж мэдээ. Ямар ажил гэж? Ямар ажил болоод надад хэлэхгүй байгаа. Чи битүүр энэ ажлыг хийчихвэл энд дэс. Бүр энэ хотоос явах боломжтой болчиход байна. Ойлгож байна уу? Энэ олон жил гарч чатаагүй хотоос яаж гарна гэж? Үгүй би өөрөө хийчихнэ. Олон зөвхөн чи бит хоёул явах боломжтой. Тэгээд хоёул энэ ажлыг дуусгачаад жинхнээсээ амьдрч хүн бийж үзье л да. Түү. Чисээ хинтээ болцсон.
Цаац. Чи бүр ийм юм хийж яддаг болсон үү те? Гэрэлтэй. Хэдий чи битүүр энэ хотод цаасан дээр амьд хүн гэдэг бүртгэлгүй ч гэсэн амьтай голтой зүрх сэтгэлтэй хүмүүс шүү. Би чамаг андах тэл нь ойлгосон. Өгөө гэв чи өөр энди үлд. Битгий над сатаал. Гэрэлтэй. Гэрэлтэй. Юу ярьж байгаагаа мэдчихв үү? Би хизээ хинт яаж чадах бол хизээ өсөж өгөх бол хизээ энэ бүхэн дуусах яг хүн шиг амьдрч үзэх бол гэж энэ харах хүн өхөн чинь хүлээж суумааргүй. Өчигдөр талтаах юм юу байгаа юм бэ? Чи бүр шийдчихэ тээ. Би чамаас уу. Энэ магадгүй чи бүтээр талж байгаа сүлийн боломж ч гэж магадгүй. Гэхдээ би чамаг энэ хэрэг тотохгүй. Би энэ ажлыг дуусгаж хурж ирэх юм бол чи битэрийн нууцаар хэлээр гаргаж өг. Дээр нэмээд хөлсөйтсөн. Хэрвээ үгүй гэвэл чи бит хоёр насаараа энд өмхий шороо үнэрсээр байгаа төгөх бол. Чиний мөрөөдөлд тэгээд хүн алах гэж байсан эргүү те. Чи ямар юм ойлготгүй юм бэ? Хоёул энэ бүхнийг одоо ингэ дуусгах хэрэгтэй. Би зөвхөн идэг хоолны хөдлөлийн амьдралаар зориулдаг биш. Үсэж мөрөөддөг тэрнийг хийж болдог газар очиж амтрмаар. Надтай гэрлээч. Ямар гоё юм бэ? Хүлгий. Чамд ямар нэг юм бодогдохгүй нь. Хоёр найзтай баяр хүргэе. Баярлалаа. Үе, өнөөдөр ч ихтэй ямар гоё гоё мэдээтэй өдөр вэ? Тэ? Үе, миний Энэ үндрийг хоёр найз хад лөө. За. Хоёр найз ачсан аз жаргал өсөө. Баярлаа. Баяр хүргэе. Үе. Та нар яагаад ингэж хэмээгүй суугаад байгаа юм бэ? Ийм гоё баяр болоод тахт чинь баярлаа л та. Тимстэй хараа. За найз чинь дөлгөөнийг аваад явахгүй л нилэн согтсон байна. Би юу? За, та хоёр төрөл явж явахгүй да. Питерчсэн ингэж яах хөдлөлөө. Тэргэлт маань гэрлэх сандлас арай л төрөвч шиг бол. Нэтэн баг та хоёрын өмнөөс баярлалаа. Төрөлөө согтоод нь шүү. Яхо. Хоёр найзтай аз жаргал өгсөн. Хоёр үргэлжлүүлээд гоё тэмдэглээрэй. За яв. Thank you.
чи минь ярихгүй яагаад вэ тэр юм? Би ялыг нь хөнгөрүүлэх талаар шүгчтэй нуулцсан. Чи бас нэг хэлээд өгөөч те. За өнөөдөртөө хараад амарчих та. Байна бэ? Эсэ амарч яхад нь зулгцсан уу? Юу вэ? Үлгээ. Чи намайг ирээд аваач төхөө. Би энд ганцаараа байна. Бас энд нэг согтуун хүн байна. Юу яриад байгаа юм бэ? Би уулцсан. Я вам. Үлгээ зүгээр үү? I don't know. Be your Margie back.
Энд юу хийж байгаа вэ? Яг ч ингэж хэрэг үсэн. Харц тулгар хаа Marina. Заримдаа нэг аав шиг санагддаг гэдгийг мэдэх үү? Яагаад миний хамт байхыг хүссэн юм болгоо? Намайг орхиод явчихсан юм болоо? Би их сайхныг яагаад ч хайрлаж чадахгүй юм бэ? Я нахаа баларсан. Үрлээтэнд оролцох гэрэлтэй явчихсан нэг хүн хотод бүртгэлтэй байна гэд буцаачлаа. Одоо яах вэ? Хадаах далуулна да. Чи юу хуцаад байгаа бэ? Хавчлаа. За би хадаах хэлий. Дахиж ийм алдаа гаргав аа. Хуцаа ойлголоо. Йой.
бүгдд нь дөрмийг дахин танилцуулъя. Буу болгонд нэг нэг сум байгаа. Энэ тоглоомонд ялсан нэг л ялагч энэ бүх мөнгийг аваад гэрте харьж болно. Буунд гар хүрснэл бол тоглоомноос гарах хориотой гэдгийг хатуу санаулъя. А харин ялсан нэг ялагч энэ газар болон энэ тоглоомын талаар ямарваа нэгэн мэдээлэл гаргавал хаанаас чамааг олж чад чимээг болох болно шүү. Тоглохыг зөвшөөрж байгаа бууга аваад шалгарцгаа. Саатгач хөдөлж гэлөө. Гэт л ороод ирлээ. Би зүгээр. Тэр машины хүний очиод үзтээ. Айгуу хаа. Ой, зүгөрө. Ой. Thank you.
Байна уу? Байна уу? Та хаана байна? Гадар ажилтай юм яасан? Яаж дээр гарсан? Та хотын цагаан дээр хурдан ирэх хэрэгтэй байна. Хотын дарга өрөөндөө хүн дасуулсан байна. Та хурдан ирэх хэрэгтэй байна. Thank you.